Magensucht. Давтамирл. Стивен Кингийн зохиол. Тамхинаас гарцхай корпорац. Тэд Кеннедигийн нисэг буудлын баранд огт санаандгүй таарсан юм. Джимми юу? Джимми Маккей мөн үү? Хамгийн сүүлд Атлантад болсон үзэсгэлэн дээр уулзсанаас хойш хичнээн ч удсан юм те. Джимми тэр цагаас хойш нилээд таргалсан ч гэлээ. Төлөвтэй харагдаж байлаа. Дик Моррисон шивдэ. Яг зөв. Дажгүй харагдаж байна шүү. Гэдэг тэр хоёр гар барьцгаалаа. Джэж гисэн гэж Маккейн хэлсэн ч гэлээ. Тийм биш гэдгийг нь Моррисон сайн мэдэж байлаа. Манер дэндүүх ажиллаж, тэр хэмжээгээр их хууч тамхи татдаг хүн. Хүн тосч байгаа юм уу Джимми? Гүйгүй. Зөвлөгөн цуухаар Майами руу нисэж байна. Крэгер ба Бартон компанид ажилласан хэвээр үү? Тийм ээ. Би чинь компанийхаа дэд ерөнхийлөгч болсон шүү дээ. Пөх ясталот. Баяр хүргэе. Хизэнээс тушаал дэвшив. Гэж Моррисон лавлах зураа ходоод нь гинт эвгүй болсон нь атаргасных биш өөртөө итгүүлэх гэж уралдлоо. 8 дугаар сараас. Гэхдээ миний амьдралд үнээс ч өмнө маш их зүйл өөрчлөгдсөн л дөө. Өөрчлөгдсөн зүйл нь чиний сонирхлыг татаж магадгүй юм. Мэдээж надад сонирн байлгүй яхав. Би өөстөө балардаг дээрэ тулч хад байсан юм. Гэж Маккен ярьж гарлаа. Эхнэр тэгээ муудалцаад аав мана зүрхний шигдээсэр насварж дээр нь аимшигтэй бөхшүүл чань ялгадаг болчихсон байлаа. Тэгсэн чинь нэг өдөр Бобби Крэгер миний өрөөнд орж ирээд надтай илэн далангүй шидэмгий ярилцдаг юм байна. Юунд хоёр ярсныг нь чи гадралж байгаа та. Моррисон өөрөө жил хагас гарвь. Крэгер Бартонд ажиллаж байгаад Мортон эгентлэг рүү шилжсэн хүн. Санахаар барах уу? Өөрийгөө дайжлаад сэрэг үгүй бол зайл гэтэл. Маккен ине талтлаа. Яг зөв. Тэгсэн чинь эмч надад таны ходоодны шарах нэгдүгээр шатандаа явж байна. Тамхиа хаях хэрэгтэй гэж хэллээ. Тэгснээс амьсгалгаа бойлгой тэлж гисэн бол амар байх байсан юм. Моррисон татаж байсан тамхиа ярван харсан авантраасан ч гэлээ. Залгаад нёгийг асаана гэдгээ сайн мэдэж байлаа. Чи тэгээ тамхинаас гарчихсан юм уу? Гарчихсоо. Эхлээд боломж гарангуутал хулгайгаар татаад ер нь гарч чадахгүй нь гэж бодож байсан шүү. Тэгэж яваад нэг залуугаас 46 дугаар гудамжинд байсан корпорацийн тухайд уулзсан юм. Жинхэнэ мэрэгжилтнүүд байдаг гээд. Надад ямар алдах юм байх биш тэдэнтэй уулзсан да. Тэгээд тамхи татах нь нэг бүрвэлсэн шүү. Баах юм тангаар бөмбөгдөж байна уу? Гүдээгүй. Гэж хэлээд Маккен хитвчээ гаргаад ухаж гарлаа. Энэ дэл байх ёстой. Аа энэ байна. Нэрийн хуудас гаргаж ирээд ширээн дээр тавилаа. Тамхинаас гарцхай корпорац. Таны эрүүл мэнд утаатайханд замархан алгуулж байна. Зогсохтон. 46 дугаар гудамж 237 East. Урдчлан тохиролцсны дагуу эмчилгээ хийнэ. Жи наадга авалт гэж Маккен хэллээ. Заадуулчин чамайг найдвартай эмчилэн баталгаатай. Яаж тэрвэ? Энэ талаар ярих эрх надад байхгүй л дээ. Тэдэнтэй байгуулсан гэрээн дээр ийм залт байдаг юм. Эхний ярилцлагын үеэр заадуулчин аяндаа бүгд ирээдэг юм. Тэднийхэр үйлчлүүлсэн хүмүүсийн 98% нь тамхинаас гардаг юм шүү. Чи тамхинаас гарснаасаа хойш ингэ таргалчихсан байх тийм үү? Гэж Моррисон асуух зураа Джимми Маккини царай шууд бараагаа тавьчихыг анзаарлаа. Бүр дэндүү таргалсан. Гэхдээ би илүү дэлжингээ хасчихсан шүү. 206 дугаар нислэг гэж чанга эрэгч зарлалаа. Миний их байна гэж Маккини хэлээд босов. Дээг чи сайн бодоорой. Ингээд олны дунд орж урсдаг шатыг чиглэн алхлаа. Моррисон нэрийн хууцыг авснаа эргүүлж дөрүүлэн үзэж байгаад хитвчэндээ хийгээд тэр даривдаа мартахан тэр. Сарын дараа нөгөө нэрийн хууц нь Моррисоныг өөр бааранд сууж байхад нь унаад ирхэн тэрээ. Ажил нь тиймж сангүй байсан үе. Нин нөгөө хэлгээд бүр баларч хаад байсан үе нэ. Моррисон нэрийн хуудсан дээрх хаягийг уншлаа. Нөгөө корпорац нь хоёрхон годомжны цаан байдаг үлж тарав. Яахав? Зүгээр бахар зугаа болоод ороод үзье л дээ. Тамхинаас гарцгай корпорац нь нэг өрөөнийхэн сарынхан дүрээсэн л гэхэд Моррисоны жилийн зэлентэй дүүцгүй зүнтэй саяхан баригдсан байранд байдаг үлж тарлаа. Хонголдох жигсаалтаас харж байгаад тамхинаас гарцгай корпорац нь нэг давхрыг нь
бүхэлд нь эзэлдэг болохыг хараад мөнгөтэй, тун жих мөнгөтэй газар болохыг нь Моррисон гадарлав. Левтэн сон дэшиллээ. Ай тайхан зас чанзалсан үүдний өрөөнд нь нарийн бичиг өхөн сууж байна. Найз маань надад энэ нэрийн хууцыг өгсөн юм. Та наахыг ам олохгүй л махтаад байсан болохоор л. Бүсгүй манирийн өөдөөс энэ юмсэглээд бичгийн машинда асуулгын цаас шуургууллаа. Таны овог нэр хаяг эхнэртэй юу? Эхнэртэй. Хүүхэдтэй юу? Нэг хүүхэдтэй гэж хариулахдаа тэрээр Элвиний тухай бодоод хөмсгөө зингтэв. Хүүн оюуханы саадалтай болохоор Нью-Жерсид их тусгай асарх газар амьдардаг байлаа. Танд манай компани тухай хэн ярьж өгсөн бэ? Ноё Моррисон, Джеймс Маккен. Бид хоёр хамт сурч байсан юм. Та төр сууж байхгүй юу? Манайх өнөөдөр олон хүнтэй байна. Манер сонгодог загварын хөх гэст юм өмссөн эмэгтэй зузан пижиг өмссөн залуу хоёрын дунд суугаад хайр цэг тамхи гаргаж ирсэн чэргэн тойронд нь үнсний сав байхгүй байгааг анзаарад тамхиа буцаагаад талт хийлээ. 15 минутын дараа хөх гэст юм тамхитай араас нь түүнийг дуудлаа. Хиймэл юм болов уу гэж санагдахаар буурал үстэй зузаан ир гарыг нь ээлдгэр атгаж мэдлээд намайг дагаад явна ноё Моррисон гэдэ түүнийг дагуулсаар олон хаалганы дэрэгдүр явсаар нёгийг нь түлхүүр дэн онголоод дагуулан орлоо. Нэг ширээ хоёр сандлыгс тооцвол өрөөнд ямар ч тавилга алга. Ширээний арийн хананд жижиг ногоон хөшиг татаастай байгаа нь ямар нэгэн сонхыг далдлах гэсэн бололтой. Моррисоны зүүн талын ханан дээр гартаа хуудас цаас барьсан өндөр буурал хүний зураг өлгөөстэй. Тэр хүний царай Моррисонд их л танил санагдаад байла. Намайг Виктонати гэдэг гэж зузаан эрхэллээ. Хэрв та манай эмчилгээнд хамрагдахаар бол би тантай ажиллана. Танилцахад таатай байна гэж хэлэхдээ Моррисон тамигтадхыг юу юунаас илүү хүсэж байла. Та сууно. Донатын бичээчийн бөгөлсөн асуулгыг гаргаж тавиад ширээнийхээ нүднээс шинийг гаргаад ирлээ. Та үнэхээр тамхинаас гармаар байна уу? Моррисон хоолоо засаад хүлээж өгв. Тийм ээ. Та энд гараа үсгээ зурно уу? Гэсээр Донатын шинэ маягийг Моррисон сарвайлаа. Моррисон түүнийг наваад гүйлгэн уншвал гарын үсэг зурснаар компани ашигладаг арга энэ төртөй холбоотой бүхнийг задруулахгүй үүрэг хүлээх ажээ. Моррисон гарын үсгээ зурлаа. Сайн байна ноё Моррисон. Бид энд ямар ч ухуулгын трик хийдэггүй. Яагаад тамхинаас гарах гээд байгаа тань бидэнд огтоосоо хамаагүй. Бид ажил хэрэгч хүмүүс бөгөөд ямар ч эмбэлтмэл ашигладаггүй. Тусгай хоолны дэглэмж барих шаардлагагүй. Мөнгөний хувьд бол бүтэн жилийн турш тамхи татахгүй болсон үедээ төлөөрэй. Ингээд ноён Маккений ажил сайн бидстэй. Сайн сайн. Гайхалтай. Харин одоо ховийн чанартай хэдэн зүйл тодруулъя. Таны хариултыг хөндлөнгийн хүн хизээч олж харахгүй гэдэгт итгэлтэй байж болно. За, эхнэрийг тань хин гэдэг вүлээ? Люсинда Моррисон. Надтай суугаас өмнө Рэмзи гэдэг овогтой байсан юм. Та түндэ хайртай юу? Мэдээж. Эхнэртэй гэрэлдэж эсвэл төр хугацаагаараа салж байсан уу? Наадах чи намайг тамхинаас гарахд ямар хамаатай юм бэ? Хамаатай. Миний асуултанд хариулна уу? Тим зүйл огт болж байгаагүй гэж хариулах зураа Моррисон нь сүүлийн үед эхнэртэйгээ ойлголцохгүй болсон талаараа бодоод тавлаа. Та энд нэг хүүхэдтэй гэсэн байна. Тийм ээ. Нэрийг нь Элвин гэдэг юм. Ховийн сургууль сурдаг. Ямар ховийн сургууль вүлээ? Тэр та нар тамаагүй гэж Моррисон байдгаараа баран хариуллаа. За за гэж Донати урайлгахын гих наргагүй зөвшөөрөөд нэмсгэлв. Маргааш шанхны эмчилгээний үеэр та сонирхсон бүх зүйлийг талаар мэдээлэл авах болно. Харин өнөөдөр л тамхи татаж болно. Маргаашнаас эхлээд ганцж тамхи сурахгүй шүү. Үүнийг би тариуцна. Маргааш нь яг 3 цагт Донати манирийг үхтэж хэрцгий байдлаар инээмсэгэл сэрэг гар барьлаа. Таныг ирсэнд баяртай байна. Ихээхэн ирээдүйтэй атлаа ихний ярилцлагын дараа ирдэггүй үйлчлүүлэгч зөнгүү шүү. Тантай хамт ажиллах болсонд баярлаж байна. Танд тамхи бий юу? Би. Надад өгч. Моррисон мөрөө хавч чад тамхи Донатид өглөө. Хайрцгийн дотор нь 2-3 ширхэг гэл байсан болохоор харин байсангүй. Донати хайрцгийн ширээн дээр тавснаа гараа зингэд нь нүдэж гарлаа. Цөхөх чимээ өрөөгөр нэг зүр атхан тэр. Тэгсэр цөх зөгсөв. Хайрцгнаас үлдснийг нь Донати хогийн саванд хийж өргөлөө. Энд ажилласан 3 жилийн хугацаанд намайг энэ бүхнээс ямар их таашаал авдгийг та алав төсөөлөгчгүй үз. Танаа байрны хүлээлгийн танхимд тамхины мухлыг харагдан лээ гэж Моррисон ээлдгэр хэллээ. Тийм ээ таны зөв. Таны ихүү Элвин Давас Моррисон Петерсоны оюу ухааны хамсалтай хүүхдүүдийн сургуульд сурдаг. Төрөлхийн тэрхний гэмтэлтэй болохоор хизээж хэв юм хүн болохгүй. Таны эхнэр та нар яаж үүнийг мэдсэн юм бэ? Хэн болоод та нар гэж Моррисон чанга дуугаар хэлтэл. Бид таны тухай олон зүйл мэднэ. Гэхдээ тэр бүхэн миний өчигдөр хэлсэнчлэн нууц байх болно гэж Донати үгийг нь таслалаа. Тэгвэл би явлаа
гэж Моррисон арайхин хэлээд үндив. Ахаад жаахан суул та. Моррисон анхааралтай харсан ч Донотигийн зарайнаас тавлаж дуурсан шинж огтлж харсангүй. Энэ митийн зүйлтэй олон зуун удаа таарсан хүний янзаар тайван байх бөгөөд үл мэдэг таашаал авч байна үгэлтэй харагдана. Юу гэж имжилгээ хийх гээд байгаа талаар надад ярьж өгөхгүй юу гэж Моррисон тулглаа. Одоохон та нааша хартач гэж хэлээд Доноти босч Моррисоны өчигдөр анзаарсан нөгөө ногоон хүшгийг сөхөв. Дөрвөлжин цонхны цаана хоосон өрөө байлаа. Гэхдээ юучгүй хоосон биш, шалан дээр нэг туулай тавгнаас талхны өрөөмөг идээд сууж байгаа харагдав. Хөөхөн туулаа байна гэж Моррисон ам нийлээ. Тийм шүү, та анхааралтай ажиглаж байгаарай. Тэгтэл Доноти нэг тавчлуур дээр дартал туулай идгээ болоод галзуурс мэд ийш тийшээ үсч жигэлгэн тэр. Үс нь босч нүд нь галзуу мэт хэргэлдэн хөлөөрөө газар хүрэх тоолонд нь ямар нэгэн зүйл бүр өндөрт гарах гэж шидээд байна уу гэмээр харагдаж байлаа. Болооч ээ, наад амтны цэглэгэн цохолж аллаа шүү дээ. Донати тавчлуур дээрээс хуруу гавлаа. Хаанаас та энэ бол том баггүй дэл. Туулаа карал та. Идэж байхад нь цэглэгэн цохолад байвал туулааны хоол өвдөлт гэсэн хоёр мэдрэмжийг дорн хоол бочихдаг юм. Тэгсээр туулаан тавгтай холноос идэж чадхаа болоод харсаар байгаа төлбөрч өгдөг. Моррисон учрыг ойлгоод хаалга руу очлоо. За, та тэгвэлч би болох уу да, баярлалаа. Хаалга төгжээтэй байлаа. Ноё Моррисон таасу. Яг одоо хаалгыг онголохгүй л та нарыг тамхиа татдаг гэж хэлгээс ч өмнө цагдаа дуудлаа шүү. Би таныг суу гэж байна гэж заналтай хариут уултав. Донотигийн аимшигтэй сүмгэр бор нүдрүүн ширдэг зуура Моррисон бурхан минь би чинь энэ солио тамтантай нэг өрн түгжигдчихсэн байна шүү дээ гэж бодлоо. Тамхи татах хүсэл нь өмнө хизээч гэтлээ өргөлж байсангүй. Эмчилгээнийхээ талаар тань дэлгэрэнгүй ярьж өгье гэж Донати хэлэв. Та намайг янзна сайн ойлгоогүй бололтой гэж Моррисон өөрийгөө албадан 50 өнгөөр учраллаа. Надад наад эмчилгээ чинь юу өөр хэрэггүй. Харин ч эсэргээрээ ноён Моррисон. Та намайг ойлгоогүй бололтой. Танд одоо өөр сонголт байхгүй. Эмчилгээ эхэллээ гэж хэлэхдээ би үнэн хэлсэн юм шүү. Та солиотой юм уу? Хаанаас та би чинь ажил хэрэгч хүн. Эмчилгээ нь За за тэгвэл яриад бай яриад бай гэж Моррисон уурлав. Гол нь намайг эндээс гаргангуу тал таван хайрцаг аваад цагдаагийн газар руу явах зураа бүгдийг нь татаж дуусгана гэдгийг ойлгоор л тоо гэж хэлж байхдаа гэнэт эрхий хурууныхаа хүмсийг мэрж байгаагаа анзаарлаа. Дураараалуул гэхдээ намайг бүх зүйлийг тайлбарлаж өгсөний дараагаар таныг бодлоо өөрчлөнө гэдэгт итгэлтэй байна. Эхний нэг сараа манай хүмүүс таныг ажиглах болно. Та зармийг нь анзаарч болохч бүгдийг нь олж харж чадахгүй. Таныг байнгын хяналтанд байлгана. Таныг тамхи татсан даруйд бидэнд хэлнэ. Тэгээд яах вэ? Намайг ийшин чирчрээд энэ туулааны торонд хорхо гэж байхдаа Моррисон ёжтой аясаар ярих гээч хийжсэн боловч хараяндаа айдас нь хүрээд байлаа. Үгүй дээ. Туулааны оронд эхнэрийг тань суулгана гэж Донати хариуллаа. Тэрээр энэ нэмсгэлж байна. Харин та энэ сонхоор хараад зөксөж явах болно. Канагийн сувгийн контентийг зөвхөн доор гарч буй YouTube сувгаас үзээрэй. Лайк, share, subscribe хийснээр та илүү олон сонирхолтой бичлэгийг үзэх боломжтой. Чанартай контентийг зөвхөн Канагийн сувгаас. Тамхинаас гарцхай корпорацыг цагтаа автомат тоглоом, нууц сувлаа хар тамхи гих метин гэр бүлийнхээ үндсэн ажлыг маш амжилттай хөдөлдөг байсан нөгөө зурган дээр хүн үүсгэн байгуулсан нь Донотигийн ирээнээс ойлгомжтой боллоо. Гурван хурууд хожид Морт Минилиг гихч энэ хүн нь өдөрт гурван хайрцаг тамхи татдаг архаг тамхичин байж л дээ. Гартаа байрж байгаа хуудас цаасан болохоор эмч нарын тавьсан уушгины хорт хавдар гэсэн онош бүхий цаас юм гэнэ. Ингээд Морт 1970 онд гэр бүлийнхээ бүх мөнгийг тамхинаас гарцгаа корпорацид шилжүүлээд насварж. Эмчилгээний хувьд гэвэл хар дарсан зүүд шиг энгийн юм болж таарлаа. Эхний удаа зөрчил гаргавлаа Донатигийн туулааны тор гэж хэлсэн нэг өрөөнд Синдиг суулгана. Хоёр дахь удаага зөрчил гаргавлаа Моррисоныг өөрийг нь суулгана. Гурав дахь удаад хоёуланкин цэгэл ганц хүлэнэ. Дөрөв дэх удаа зөрчил гаргавлаа Элвний сургууль дээр нэг хүн айлчилж өчих гэсэн илүү хүн шийтгэл ирнэ. Хөөхий жаал ямар их тарчлагыг төсөөлөд үзэлдэй та гэсээр Донати Мас Телиний эмсгэлэн тайлбарлаж байлаа. Хөөх эмтэн ямарч тайлбар хэлээд ойлгохгүй. Зөвхөн аав нь мөнхөн болохоор л задуулж байгаа юм байна гэдгийг л арай ядан ойлгох биз. Гол нь та намайг зөвөр ойлгоорой. Байдал ингэтлээ муудахгүй байх гэж би бодож байна.
Статистик мэдээг бол манай үйлчлүүлэгчдийн 40% нь Сахилах Батын ямар нэгэн арга хэмжээ огт авгуулдаггүй бөгөөд ердөө 10% нь л 3 зөрчил гаргадаг. Тавд хуудаага зөрчил гаргуула таныг эхнэртэй чинь туулааны торонд хийн. Хүүхч нь 2 хуудаага харин эхнэрийг чинь эхний удаа зодно. Морис нэг л мэдхний ширээн дээр донатер руу үсэрчихсэн байлаа. Цаадах нь хидийгэр залхуун хөрсөн байдалтай сууж байсан ч гайхалтай хурдан хөдөлж сандлын хамт хоошо ухрах зураа Морисны гизрүүн тэрчгэв. Зүгээр суугачтай ноён Морис хэмээн донати ийдгэр хэллээ. Эрвэл сарвал ухаан тав мөс шиг ярилцээ л да. Морисон амс гайвах чадвартай болж аваад сандалтай эргэн суугаад яриага үргэлжлүүлэхийг донатигаас хүслээ. Донатигийн хэлж байгаагаар бол хөнгөнөөс хүнд хүртэл 10 янзын шитгэл байдаг гин. 6 7 8 дахудаа зөрчил гаргавал гүйдлийн хүч нэмэгдэж зодор улам аимшигтай болно. 9 дахудаа тамхи татвал хүүгийнх нь хоёр гарыг хуглана. Тэгвэл 10 дахудаа зөрчил гаргавал яах болж байна гэж Морисон хатсан уруулаа арай ядан хөдөлгөн асуулаа. Донати их л үнэхтэй байдлаар толгойс сэгсэрч байна. Ингвэл бид бууж өхөөсөөр харахгүй л дээ. Бидний үгэнд ягаад ч ордоггүй хүмүүс нийт үйлчлүүлэгчдийн ердөө 2% болт гэм. Гэт Донати ширээний нэг шургуулыг татаад дуунамсагчтай колт 45 гар буу гаргаж ирлээ. Гэхдээ энэ 2% багтсан хүмүүс хизээж тамхи татахгүй. Татахгүй гих батлалгааг нь бид өгч байгаа юм. Чи чинь яачих ба гэж эхнэр нь асууж байна. Яавал гэж тээ зүгээр л би тамхинаас гарчглаа шүү дээ. Хизэнээс 5 минут юм уу гэд эхнэр нь инээж байна. Өнөөдрийн 3 цагаас хойш. Тэгвэл сайн л байна шүү дээ. Ингээд чи ягаад гэнэ тамхинаас гарахар болчихв? Чамаага бас ээлвэнэ бодсон тоол. Эхнэрийнх нь нүд томроод ирлээ. Дик хүүгийнхээ тухай ярих нь өдрийн од шиг зөөн байсан болохоор аргачгүй үз. Тэгвэл би их баяртай байна. Ахад тамхи татлаач гэсэн ээлэн бит хоёрт ингэж их анхаарал явуусны чинь төлөө үргэлж талархах болно. Ахиж тамхи огт татахгүй гэж бодож байна. Гэж хэлээд манер донотигийн харцыг алуурчны манансан харцыг санала. Өөдтөө унтаж чадалгүй хөрвөөсөөр шөнийн 3 цагийн үед нойрн хүрхээ байжхав. Тамхи татах хүсэл нь дэндүү их хөргөлж хамаг бие нь халуураад ч байгаа юм шиг санагдана. Доошо бож ажлынхаа өрөөнд ороод ширээний дээд шуруулыг татан янжууртай хайрцгаа илбдүүлсэн мэт хэсэг зүрх гүлэрч байснаа уруулаа толов. Эхний сарын турш тасралтгүй мөрдөн гэж донот хэлсэн билүү. Дараагийн 2 сарын турш хоногт 18 цаг ажиглана. 4 дахь сараас эхэд хоногийн 24 цагийн турш мөрдөн. Ягуутийн хугацааны дараа үйлчлүүлэгчд нь тамхи татчихдаг гэсэн. Тэгсээр жил хүртэлх хугацаанд хоногт 12 цаг. Дараа нь яах вүлээ? Дараа нь өд болох хүртэл нь гинти мөрдөлтүүд хийгдэнэ. Үхэн үхтлээ. Бид таныг сар алгасаад шалгаж байх болно гэж Донати хэлсэн. Эсвэл бүр өдөр алгасаад шалгаж магадгүй. Өгөө бол 2 жилийн дараа 2-7 хоногийн хугацаатай гинтийн ажиглалт явуулчих магадгүй. Та үүнийг ер анзаарахгүй. Морисон балаа юмтай орооцолдсондоо өөрийгөө зүхэж байла. Донатиг хараад харин Жими Маккениг хамгийн ихэр үзэн ядаж хараан зүхэж байла. Өөдгөө новшиж мэдэж байсан мөртлөө хэлчихгүй. Жими Маккениг боож алах хүсэл нь дэндүү их хүрэхэд гарын салганаа төрлөө. Манер нэг янжуур авлаа. Бэт. Энэ ханий шүүгээс юун чимээ хараад байна. Зүгээр сэтгэлд гад ихсэн юм байх та. Гэтэл гай болж синдигээ нөгөөрөнд хориулчихул яана. Морисон чиг 50 эргэн тойрны анхааралтай чагнав. Дуу чимээ ер гарсангүй. Ер нь бол шууд л явж очиод шүүгээний хаалгыг нээчихдэг юм лөө. Дотроос нь юу гэж гараад ирэх бол гэсэн бодол төрөхөд хамаг бие нь арзас хийгээд явчихсан болохоор буцаад орондоо орлоо. Гэвч нойр нь хурч өгөхгүй баахан хөрвөлглөө. Есүс 11 дугаар сар.
Ричард Моррисны амьдралын зарим үзэгдэл. Моррисон Джек Дэмси баранд найзтайгаа тартал нөгөөх нь тамиг сар байлаа. Моррисон аягтайгаа чангатгаад би хайчихсан гэж байна. Нөгөөх нь хариуд нь инээдэлтв. 7 өнөөс илүү удаан дэсгүү дээ чи. Моррисон өглөөний галт тэргийг хүлээх зураа хөх костюмтэй залууг анхааралтай ширтэнэ. Энэ залуутай өглөө болгон шахуу таардаг болчихоч. Моррисон хүүгээ эргэж ирэхдээ жингэнж дуурдаг том бөмбөг авчирчээ. Эйлвин энэ баярлан эв хавмуутайгаар шүлстэн үнсгэдэн өмнөхтэй адил эвгүй сэтгэдэл төрсөнгүй. Моррисон хүүгээ чанга тэмрэх зуура хайр сэтгэл гэдэг тамиг татгах хүслээс илүү гэсэн донатын болон түүний хамсаатнуудын айлрт ойлгоод авчихсан байсан зүйлийг сайн ойлгож авлаа. Моррисон газар дорох түнелийн замын дүгжинд оржээ. Эргэн тойронд харанхуй, дууд тохойны хангинаан, утааны өмхий үнэр гацсан машины үхлэн. Тэгтэл Моррисон өөрийн мэдээлгүй машины урд талын хайрсыг нэг янжуур гаргаад асааж татаж эхлэв. Ямар нэг юм болвол Синди өөрөө л буруутай гэж манер өөрийгөө зөргжүүлнэ. Нэг их жүлдээлгүй гаргаад хайж хараа гэж хэлээд байхтан үлдээч гсэн байгаа юм да. Дөнгөж уушгилан гутал минээр бөхшүүлэн ханиалгаж эхэллээ. Хоёр дахь уушгилтал нүлэмс нь гоочод эхлэв. Гурав дахь уушгилсний дараа толгой нь эргэж ухаан нь балартаад ирлээ. Амар юм а гэсэн бодол төрв. Гэвч энэ бодлыг нь залгуулад бурхан минь би чинь юу хийж байна гэсэн бодол урсан орж ирлээ. Ард нь машины төхөө хангинж байна. Манер тамхи унтраагаад гэрийн зүгж ломошглаа. Синди би ирлээ гэж ихнэрээ дуутав. Хинж хариулсангүй. Гэнэт утсан дугарав. Моррисон харилц сүрийг шүрэн авлаа. Синди юу чи хаана байна? Сайн байна уу ноё Моррисон? Гэхдээ Донатигийн цоглог дуугарлаа. Та бид хоёр нэг асуудлын талаар уулзаж ярих хэрэгтэй юм шигэ. Та манаа үгээр 5 цагийн орчим ороод гарах уу? Эхнэр маань танад байна уу? Мэдээч шүү дээ. Гэж Донати харж үдсэн байдалтай хариу хэлв. Аа ингэж түүнийг явуулчихач те гэж Моррисон ээрч мурам бовтнов. Би ахаа тамхи татахгүй. Би өрдөөл 3 удаа уушгилсан шүү дээ. Ёстой байлаар байсан. Би ямар ч таашаал аваагүй. Харамсалтай юм. Тэгэхээр таныг 5 цаг тэрнэ гэд хүлээж байх уу? Ноён Донати, тантай уулзах гэдэг ноён Моррисон ирчгээд байна. Гэж нарийн бичиг хүүхэн холбооны аппарат руу хэлснээ Моррисон руу ор гэж төглөө. Инээмс хилцгээ гэсэн бичгтэй богино ханцуудад цамц өмсөж буу барьсан үлэмж биетэй сармагчин шиг залуу Донатигийн хамт түүнийг хүлэн хөнгөл зөксөж байлаа. Аа ингэж гэж Моррисон амнев. Хэдүүлээ тохиролцож болно шүү дээ. Би мөнгө төлнө үү? Би омо амих гэж сармагчин царай тэр үгийг нь таслав. Би тантай уулзаж байгаа та баяртай байна. Гэж Донатиг хэлж байна. Ийм таагүй байдалд уулзах болсон та харамсаж байна. Намайг даагад яваарай, би таныг удаасаа тулахгүй. Тайван байгаарай, хинэрт чинь аимшиг тайс үртэй зүйл ерөө тохиолдохгүй. Энэ удаад шүү дээ. Моррисон булчингаа чангалан Донати руу дайрахаар бэлдэв. Дэмийл байхаа та. Гэдэ цаадах нь нилээд сэтгэлэн зовсон байртай анхаарвлав. Над руу дайрвал энэ ясуглагч хочтой залуу таныг гар буурныхаа бариулаар зоотхоос гадна эхнэрийг чинь цахилгаан цохиулах таал цохиулна. Хин хиндэн ашиггүй байх үз? За явцгаая. Моррисон өрөөнд төрүүлж орлоо. Ногоон хөшгийг татчихсан цаана нь Синди сандарсан байртай ийш тийш ширтэн шалан дээр сууж харагдав. Синди минь гэж Моррисон өрөвдөлтэй дуугаар эхнэрээ дуудлаа. Тэд чамайг минь эхнэр чинь таныг харахгүй сонсохгүй гэж Донати тайлбарлав. Энэ толч шил. За энэ ч яг бушуухан дуусчихъя. Сүртэй том зөрчил гаргаагүй болохоор 30 секунд байхад л хангалттай. Ясуглагч алив. Ясуглагч нэг гараараа товчлуур дээр дараад
нөгөө гартаа барьсан гар бууга Моррисоны нуруунд тулгав. Энэ бол түүний амьдралд харсан хамгийн урт 30 секунд байлаа. Бүх зүйл дууссаны дараа Донати. Намайг дагаад яваарай. Та эхнэртэй зарим нэг зүйлийг тайлбарлаж өгөх хэрэгтэй болох байх. Гэж хэллээ. Би одоо эхнэрийнхээ нүрийг яаж харахулч өгнө? Би юу гэж хэлэх юм бэ? Таныг гинтийн бэлэг хүлээж байгаа гэж бодож байна. Өрөөнд буйдангаас өөр юу ч байсангүй. Буйдын дээрс эндийн үйлчсэн хэвтэн. Тикмин гэж эхнэр нь шивнэлээ. Моррисон түүнийгээ тэмэрлээ. Манад хоёр хүн ирсэн. Тэг миний нүдийг боогоо тэгээ. Тэгээ юустай юм шигтэй. Намайг яалаа гэж ингэж жоох юм болов? Надаас уулж байгаамаа. Би чамд нэг зүйлийг тайлбарлах хэрэгтэй байсан юм дий минь. Манер ярьж дуусаад хэсэг дуугаа сууснаа. Чи намайг үгүй ядч байна уу? Үгүй тээ. Тэг би чамайг үгүй ядахгүй байна. Бурхан энэ хүмүүсийг өршөг. Тэд чамайг эргчлөөтэй болгож. Чи үннээсээ илж байна уу? Тийм. Гэж эхнэр нь хариулснаа түүнийг үнсв. Гэртээ харцгаая. Би харин ч бүр зүгээр болчих шиг боллоо. Долоо хоногийн дараа утсан дахин дуугарч харилцуур авсан Моррисон Донатигийн дууг таниад танай хүмүүс андуурсан баха. Би тамхи татхны бүхэл гартаач бариагүй явж гэн шүү дээ. Мэдэж байна. Өөр зүйлийн талаар ярилцах хэрэгтэй байна. Маргааш орой хүрээд ирч чадах уу? Амар юм болохгүй дээ. Надад итгээрэй. Зүгээр л тайлан тусгах зарим юм асуух хэрэгтэй байна. Мартсанаасаа таныг альбан тушаал дэвсэн баяр хүргэе. Та яаж мэдсэн юм бэ? Бид бүртгэлийг нарийн хийдэг юм шүү дээ. Гэж Донати хайнга дуухан хэлээд харилцуура шидчихв. Жижиг өрөөнд орж ирсний дараа Донати. Та юунд ингэтлээ сандраад байгаа юм бэ? Таныг явал гэж ийшээ ойртооч. Гэж Моррисонд хэллээ. Шалан дээр жим байж байв. Аа ингэж би баг зэрэг жин нэмэх нэмсэлдэг гэхдээ. Тийм ээ тэглэгвэ яхав. Манай үйлчлүүлэгчдийн 73% нь жин нэмдэг юм. Та жин дээр гараа зогсчихгүй юу? Моррисон 79 кг татаж байла. Одоо болсон бобо. Таны өндөрч нь хэд вэ Моррисон? 1 м 79 см. Тийм үү? Гэж Донати ингэрийнхээ халаасаас тунгалаг хөөнцөр хавцтай жижиг хэн цас гаргаад ирлээ. Тунчмаагүй шүү. Таны дээд жин чинь Донати нөгөө цаасаа харав. 83 кг болж байна. Өнөөдөр 12 дугаар сарын 1. Та сар бүрийн нэгэнд жингээ үзүүлж байх ёстой. Ирж чадахгүй байлаж сүртэй юм болохгүй. Мэдээж урдчлан бидний дуулгасан нөхцөл ч үү дээ. Тэгвэл миний жин 83 кг-аас тавчхвал яах вэ? Донати инэмсэглэж байна. Манай хүмүүсийн нэг нь герт чин зочилж очоод эхнэрийн чин баруун гарын чигчээ хорог огтлж явна. За Найн Моррисон танд амжилт хүсье. Энэ хаалгаар гараарай. Моррисон Джек Демпси баранд найзтайгаа ахин таарлаа. Манер хэрхэн байх ёстой жингээсээ илүү хөнгөн 75 кг татдаг болсон 7 хоногт 3 удаа спортоор хичээлдэг болсон тухай эхнэр нь бахархал тань аргагүй ярьж өглөө. Найзынхан сарай харин базаахгүй харагдана. Чи яаж тэмхэ хайж чадваа? Би одоо бүрчг татдаг болсон. Гэж найз нь хэлээд ээлжид тэмхэ үнсний саванд нухлан унтрааж вискигээ хөнтрөв. Моррисон найзаа хөлөөсн толгой хүртэл анхааралтай ширцснээ. Төрөвчнээсээ жижигхэн цагаан нэрийн худас гаргаж ирээд ширээн дээр нь тавилаа. Энэ хүмүүс миний амьдралыг үнсээр нь өөрчилсөн юм шүү гэж тэрхэллээ. Нэг жил өнгөрлөө. Моррисоны шуудангаар тооцооны худас хүлэн авлаа. Тамхинаас гарцхай корпорац Нью-Йорк мужи 10017 Нью-Йорк хот 46 дугаар гудамж 237 East Эмчилгээний төлбөр $2,500 Мэргэжилтний үйлчилгээ $2,500 Виктор Донати Цэглэгааны төлбөр 50 цент Бүгд эрхэм та $5,000 50 цент төлнө Муу сан гүлгнүүд гэж Моррисон уурлав Цэглэгааны төлбөрийг хүртэл оруулчихсан байх шүү дээ Яагав нөгөө Төлчгөлтөө гэж эхнэр нь учирлаад түүнийг үнсв.
18 сар өнгөрлөө. Моррисон Синди хоёр театрт Жимми Маккиниг эхнэртэйгээ явж байхдаа санамсаргүй таарлаа. Тэд эхнэрүүдэд танилцууллаа. Жимми ямар ч байсан тэгэхэд нисэх буудалд таарснаасаа илүү биш юм гэхэд дургүй харагдаж байна. Моррисон өмнө нь Жиммигийн эхнэртэй огт уулзаж байгаагүй лээ. Тэр эмэгтэй аз жаргалтай, маш их аз жаргалтай эгэл эмэгтэйчүүд ямар шүү үзэсгэлэнтэй харагддгав яг тийм үзэсгэлэнтэй харагдаж байлаа. Моррисон эмэгтэйтэй гар барьлаа. Гэвч эмэгтэйн гар барилт нь нэг л сэнэн. Моррисон гинэт Маккиниг нэрийн баруун гар яагаад чигчи хуруугүй байгааг ойлгох нь тэр. Стивен Кингийн зохиол Тамхинаас гарцгай корпорац 2021 он Ганагийн сувг. Та Ганагийн сувгийн контентыг үзлээ. Лайк, шер, сабскрайб хийгээ бидгээр мартаарай. Чанартай контентыг зөвхөн Ганагийн сувгаас.